Зарим нэг газраараа ус гоожоод байгаа дээврийг ингэж болтнууд, шүрүпнүүдийг ингэж авч агаад ингэж сөхөж байгаад ийм дотроо хяман силиконтой. Тэгээд энэ бондгор дээр нь силиконоо түрхээд, тэгээд буцаагаад шүрүпээр нь дараад хадчих. Бороо ингэж ийшээ орсон тохиолдолд ингэж цохиод дотогшоо зарим нэг ус ороод байгаа учраас ингэж янзалж байгаа. Ингэж янзлах боломжтой. Одоо энэнийхээ бүх залгааснуудыг тэгэж янзалнаа.